Цэг хурлын дараа эрхэм гишүүдээ. Та бүхэнд хөдөлмөрийн зах зээлийн өнөөгийн байдал, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих чиглэлээр авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар мэдээлэл танилцуулъя. Үндэсний статистикийн хорооны 2021 оны 2-р удирдлын мэдээгээр Монгол улсад 15 ба түүнээс дээш насны хөдөлмөрийн насны 2,124,000 хүн байгаагийн 1,207,000 ажиллах хүч 917,000 ажиллах хүчнээс гадуурх хүн ам байна. Ажилгүйдлийн төвшин 2020 оны 4-р улирал 7.6% байсан бол 2021 оны 1-р улирал 8.8%, 2-р улирал 8.4% болжээ. Ажиллах хүчний оролцооны төвшин 2019 онд 60.5%, 2020 онд 58.8% байсан бол 2021 оны 2-р улирал 56.8% бол сүүлийн жилүүдэд буурсан үзүүлэлттэй байна. Энэ үзүүлэлтийн хүрээнд эмэгтэйчүүдийн ажиллах хүчний оролцооны төвшин 49% байгаа нь эрэгтэйчүүдийнхээс 16.7 пунктээр бага байна. Монгол улс 2020 оны 1-р сараас эхлэн өнөөдрийг хүртэлх хугацаанд дэлхийн бусад улс орнуудын нэгэн адил коронавирус халдварын цар тахлын эсрэг тэмцэж, эдийн засаг нийгмийн хүнд нөхцөл байдал сорилтуудтай тулгарч байгаа хэдий ч ажлын байрыг хадгалах, хамгаалах, хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэх чиглэл тодорхой үйл ажиллагаануудыг хэрэгжүүлж ажилласан. Үүнд засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа эрүүл мэндийн хамгаалах, эдийн засгаас сэргийх 10 их найдын цогц төлөвлөгөөнд туссан ажлын байрыг туссан, ажлын байрыг дэмжих зорилтын хүрээнд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгч аж ахуйн нэг жиргэдэд жилийн 3% хүүтэй 3 жилийн хугацаатай зээлийг банкуудын чөлөөт их үсвэрээр олгож байна. 2021 оны 11-р сарын байдлаар нийт 1.9 их найд орчим төгрөгийн зээлийг 25,000 гаруй иргэн аж ахуйн нэгжид олгож 104,600 ажлын байрыг хадгалахад дэмжлэг үзүүлсэн гэсэн тооцоо судалгаа байна. Энэ нь ажлын байрыг хадгалах шинээр бий болгох оновчтой арга хэмжээ болсон тул цаашид үргэлжлүүлэн хэрэгжүүлэхээр шийдвэрлсэн бөгөөд 2022 оны төсөв тодорхой санхүүжилт тусгасан. Аж ахуйн нэгж даатгуулагчдын нийгмийн даатгалын шимтгэл торгуул алтангаас чөлөөлсөн нь ажил олгогчид санхүүгийн болон ажлын байраа хадгалахад дэмжлэг болсон бол иргэдэд шимтгэл төлсөн хугацаанд тасрахгүй байх боломжийг бүрдүүлж өгсөн. 2020 оноос 21 онд 38,900 аж ахуй нэгж байгуулаг 579,900 даатгуулагчийг 873,8 тэрбум төгрөгийн шимтгэлээс чөлөөлж, ажилгүйдлийн даатгалын сангаас 80,900 даатгуулагчид 44,1 тэрбум төгрөгийн дэмжлэг олгосон байна. Нийгмийн даатгалын сангаас нийтдээ 917,9 тэрбум төгрөгийн чөлөөлөлт дэмжлэгийг үзүүлсэн байна. Мөн хүүхдийн мөнгөнд тэтгэмжийн хэмжээг нэмэгдүүлсэн, цахилгаан усны төлбөрийг тэгэлсэн зэрэг арга хэмжээг хэрэгжүүлсэн нь шууд болон шууд бусаар өрхийн орлогыг огцон бууруулахгүй байх, ажлын байрыг хадгалах, хөдөлмөр эрхлэлтийг дэмжихэд эерэг нөлөө үзүүлсэн. Хөдөлмөрийн зах зээл, хөдөлмөрийн харилцааны өнөөгийн байдал, олон улсын хэм хэмжээ, чиг хандлагад нийцүүлэн хөдөлмөрийн харилцааны хууль эрхцэн орчин боловсронгуй болгох зорилгоор хөдөлмөрийн тухай хуулийн төслийг шинжлэн боловсруулж, улсын их хурлаар батлуулсан. Хуулийн шинжилсэн найруулгаар хуулийн хамрах хүрээг өргөжүүлж, хөдөлмөр эрхлэлтийн гурвалсан харилцаа, бүтэн бус цагаар ажиллах, зайнаас ажиллах, хувь хүн хоорондын хөдөлмөрийн гэрээгээр ажиллах, уртын ээлжээр ажиллах болон ажилтны цалин хүлсийг ур чадвар мэрэгжлийн зэрэгтэй нь уялдуулан олгохтой холбоотой харилцааг шинээр зохицуулсан. Түүнчлэн ажиллах хүчний шилжилт хөдөлгөөний тухай хуулийн төсөл дотоодын хөдөлмөрийн зах зээлийг хөгжүүлэх, ажлын байрыг хамгаалах, дотоодын ажиллах хүчийг мэрэгшүүлэх зарчмыг тусган боловсруулж, хуулийн төслийг улсын их хурлаар хилэлцүүлж байна. Хүн амын бүлгүүдийн онцлогт нийцсэн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хүрээнд хөдөлмөрт бэлтгэх, хөдөлмөр эрхлэлтийн ур чадвар олгох, цар тахлын үед аж ахуй эрхлэгчдийн үйл ажиллагааг сэргээх, хөгжлийн бэрхшээлтэй иргэний ажлын байрыг дэмжих, залуучуудын хөдөлмөр эрхлэлт гарааны бизнесийг дэмжих, ахмадын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих гэсэн 5 үндсэн хөтөлбөрийн 24 арга хэмжээг шинжлэн баталж, хэрэгжилтийг хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас хэрэгжүүлж байна. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөрийн шинжлэл нь ажил олгоход хүндрэлтэй иргэн, ялангуяа нийгмийн халамж авч байгаа өрхийн хөдөлмөрийн насны бөгөөд хөдөлмөрийн чадвартай гишүүнийг хөдөлмөрт бэлтгэж, ажлын байраар хангах мөн цар тахлын үед үйлдвэрлэл үйлчилгээ, мал аж ахуй эрхлэгчдэд үйл ажиллагаагаа сэргээхэд чиглэсэн барьцаагүй, хүүгүй, иргэн төлөгдөх нөхцөлтөө санхүүгийн дэмжлэг олгох, ажлын байр бий болгох, хадгалах, хамгаалахад чиглэсэн болно. Эдгээр хөтөлбөр арга хэмжээнд энэ онд 24.5 тэрбум төгрөгийг хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас хуваарлан зарцуулж байна.
Ардугаар сарын байдлаар 19.2 мянган хүнийг хөтөлбөрт хамруулсан байна. 3607 байнгын 7545 төр болон цагийн ажлын байр бий болгосон байна. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас иргэн аж ахуй нэгжид олгодог жижиг зээлийн хэмжээг 20 хүртэлх сая төгрөг байсныг 50 хүртэлх сая төгрөг болгосон. Иргэнд олгодог санхүүгийн дэмжлэгийн хэмжээ 5 хүртэл сая төгрөг байсныг 10 хүртэл сая төгрөг болгосон тус болгон одоо нэмэгдүүлээд байна. Тус яамнаас 18-34 насны залуучуудын ажилгүйдлийн төвшин өндөр байгааг онцгойлон анхаарч, холбогдох яамттай хамтран залуучуудыг хөдөлмөрт бэлтгэх зорилго бүхий оролцоо төслийг хэрэгжүүлж байна. Энэ онд 2327 залуучуудыг ажил мэргэжлийн чиг баримжаа олгох зөвлөгөө өгөх хөдөлмөрт бэлтгэх багц сургалтыг зохион байгуулсан. 1577 залуусыг ажлын байранд дадлагжуулсан. 357 залуу одоогийн байдлаар байнгын ажлын байртай болоод байна. Халамжаас хөдөлмөрт зорилтын хүрээнд хүнсний эрхийн бичиг олгох журмыг шинчилсэн. Хүнс тэжээлийн дэмжлэг авч байгаа өрхийн мэдээллийг нягтлан зорилтод бүлгийг нарийвчлан тодорхойлсны үндсэндээр 5766 өрхийн 33660 иргэнийг хүнсний эрхийн бичгээс чөлөөлж улсын төсвөөс жилд 4.8 тэрбум төгрөгийг хэмнэх боломжийг отоогоор бүрдүүлээд байна. Үүний зэрэгцээ нийгмийн халамжийн үйлчилгээ авдаг хөдөлмөрийн насны бөгөөд хөдөлмөрийн чадвартай иргэнд хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хууль тогтоомжид заасан зарим үйлчилгээнд заавал хамрагдах нөхцөл тавьж 4462 иргэнийг ургац хураалтын ажилд хамруулсан. Цахим шилжилтийн хүрээнд хөдөлмөрийн зах зээлийн эрэлт нийлүүлэлтийг оновчтой удирдах, бодлогын шийдвэр гаргахад их өгөгдөл тулгуурласан тооцоолол шийдлийн хувилбартай байх боломжийг бүрдүүлсэн. Хөдөлмөр эрхлэлтийн системийн динамик загварыг туршин нэвтрүүлсэн. Хөдөлмөрийн зах зээлийн бүртгэл мэдээллийн нэгдсэн систем e-job платформ төгсөгчдийн хөдөлмөр эрхлэлтийг мөшгөх судалгааны системийг нэвтрүүлэх ажлуудыг түнжлэн эхлүүлээд байна. Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ, хөдөлмөрийн зах зээлийг дэмжих, хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэх чиглэлээр цаашид мөн авч хэрэгжүүлэх зарим арга хэмжээгээ танилцуулъя. Халамжаас хөдөлмөрт зорилтыг хэрэгжүүлэх хууль эрх зүйн орчин бүрдүүлэх хүрээнд нийгмийн халамжийн тухай болон хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг боловсруулж батлуулна. Хуулиудын төсөлд нийгмийн халамжийн дэмжлэг туслалцааг зорилтод бүлэг чиглүүлэх, нийгмийн халамж авч байгаа хөдөлмөрийн чадвартай хүнийг хөдөлмөр эрхлэлтэй холбоотой зохицуултуудыг нарийвчлан тусгана. Хөдөлмөрийн зах зээлийн ойрын дунд урт хугацааны эрэлт нийлүүлэлтийг системийн динамик загварыг ашиглан оновчтой тодорхойлж, салбар дундын хамтын ажиллагааны хүрээнд мэрэгжилтэй ажиллах хүчийг хөгжүүлж бэлтгэнэ. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөр арга хэмжээг бүс орон нутгийн онцлогт нийцүүлэн боловсронгуй болгох хэрэгцээ шаардлага байна. Эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төсөл хөтөлбөрийг шинээр хэрэгжүүлж тусгаарлж хэрэгжүүлэх хэрэгтэй. Ажиллах хүчний оролцооны төвшин чигсэн үүгээр бид нэмэгдүүлнэ. Хөдөлмөр эрхлэлтийн үйлчилгээний арга хэмжээг цахимжуулж, үр дүнд хүртээмжтэй байдлыг нэмэгдүүлнэ. Ажилгүйдэл ядуурлыг бууруулахад орон нутгийн захиргааны байгууллагын санаачлаг оролцоо үүргийг нэмэгдүүлж, төр хувийн хвшлийн түншлэл хамтын ажиллагааг үргэлжүүлж нэмэгдүүлнэ. Хөдөлмөрийн бүтээмжийн өсөлттэй уялдсан цалин хөлсийг нэмэгдүүлэх тогтолцоог бий болгож, бүтээмж үр дүн гүйцэтгэлийг нэмэгдүүлэх салбар дундын бодлого үйл ажиллагааг хэрэгжүүлнэ. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангийн хөрөнгийн их үүсвэр гадаадын ажилчдын ажлын байрны төлбөрийн орлогоос шууд хамааралтай байдгийг одоо бас өөрчилж, улсын төсвийн болон бусад холбогдох их үүсвэрийн санхүүжилтийг нэмэгдүүлэх чиглэлд анхаарч ажиллана. Томоохон бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын төсөл хөтөлбөрүүдэд ажиллах хүчнээс гадуур байгаа хүний нөөцийг татан оролцуулж, хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэх чиглэл баримтлана. Албан бус эдийн засгийн салбарт ажиллагчдын бүртгэл мэдээллийг бий болгох, албан эдийн засагт одоо шилжүүлэх цогц арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Цаашид Монгол Улсын засгийн газар хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны зүгээс цар тахлын энэ хүнд үед иргэдийн эрүүл мэндийг сахин хамгаалах, ажлын байрыг хадгалах, хүн амын хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэх, нийгмийн халамж, нийгмийн даатгалын бодлого үйл ажиллагааг боловсронгуй болгох чиглэлээр шуурхаа ажиллана. Эдгээр зорилт арга хэмжээг ажил хэрэг болгож, бодит үр дүнд хүрэхэд төр хувийн хэвшлийн түншлэл, хамтын ажиллагаа нэн чухал байгаа. Анхаарал хандуулсанд баярлалаа. Ажлын хэсгийн гишүүдийг танилцуулъя. Авишиа Ариун.